За үзэгч та бүхэндээ Tovch-ийн мань үндэсний түүхийн музей дээрээс мэдээллийг шууд дамжуулан хүргэж байна. Тэгэхээр өнөөдөр бол одоо 2019 оны 8 дугаар сарын 16-ны өдөр энэ өдөр бол одоо үндэсний түүхийн музей дээр Монголын байтугай одоо дэлхийн түүхэнд тодор тэмдэглэгдэх ийм онцгой үйл явдал болж байгаа талаарх мэдээллийг та бүхэндээ хүргэх гэж байгаа маа. Тэгэхээр Монголын эзэнт гүрний үед холбогдох археологийн маш чухал нээлтийг одоо олон нийтэд дэлгэн үзүүлэх албан ёсоор одоо танилцуулах ийм арга хэмжээ болж байгаа юм. Одоогоос 700-аас 800 жилийн 700-аас 800 жилийн өмнө буюу одоо Монголын эзэнт гүрний үед хамаарах нэг вар шартаас 3 вар одоо өрөм хөвсгөлийн одоо дархтын хотгороос олдсон гэж байгаа. Тэгэхээр одоо та бүхэндээ энэхүү варны дүрсийг одоо шууд үзүүлье. За тэгэхээр энэхүү вартаа өрөм шар тосны хувьд бол одоо мөнх цэгдэгт 7-аас 800 жилийн турш яг энэ хэвээр хадгалагдсан үлдсэн гэж байгаа. Тэгэхээр яг одоо бол хөрөгчөнд хөлдөөчгээр ингээд хийсэн байдалтай та бүхэнд бол харагдаж байна. Монголын үндэсний музей Америкийн нэгдсэн улсын Питтсбургийн их сургууль, за Америкийн Монгол судлалын төвтэй хамтран дархтын хотгорын сав нутагт бол археологийн судалгааны умард Монгол төслийг хамтран хэрэгжүүлж байгаа. Тэгэхээр уг судалгааны баг бол одоо 2018-19 он Төгсгөл аймгийн Улаан улс сумын Мунгараг багийн нутаг 20 хэмээх газарт тоног сүйтгэгдсэн Монголын эзэнт гүрний үед холбогдох одоо бүлэг булшийг авран хамгаалах, үлдэж хоцорсон эдгэлгийн зүйлсийг цуглуулах ажлыг хийсэн байгаа юм. Тэгэхээр эдгээр тоногдсон булшны шороо ухсан нүхийг нягтлан шалгах явцад эзэнт гүрний үед холбогдох судалгаа болон үзмэрийн маш өндөр ач холбогдолтой олон тооны үзмрүүд бол илэрсэн байгаамаа. За эдгээрийн дотор 700-аас 800 жилийн тэртээ мөнх цэвдэгт тис хөлдөө хадгалагдсан одоо 3 вар дүүрэн өрөм та бүхэн одоо яг одоо харж байна зургийг. Тэгэхээр нэг вар дүүрэн шар тос нь Монголын төдийгүй дэлхийн археологийн судалгаанд нэг ховор нээлт болж байгаагаараа онцлогтой юм олдрууд юм аа. За түүнчлэн алт мөнгө, торго, төмөр, яс, шир, за үүсээр хийсэн олдрууд болон хүн малын яс зэрэг Монголын эзэнт гүрний үед холбогдох олон тооны маш чухал хэрэглэгдэхүүнийг за авран хамгаалж цуглуулахын ажлыг бол хамтарсан багийнхан бол хийгээд байгаа юм. За ялангуяа алтан нар сарны дүрс, мөнгөн сарны дүрс, зам бурхны дүрстэй нимгэн алтан идэл, алтан эмэгнүүд, үсний алтан чимэглэл би хараа гахаад тавтай холбогдсон. Зам дотроо торгонд баримтаглаж боосон эд зүйл агуулсан ширэн хавтаг алтан уцтай хаслуу болон домгийн амтны дүрс хийтэй олон төрлийн торгон дээл хувцсны хэсгүүд, зам ширэн гутлын хэсгүүд, нум сумны зэв саадаг хоромсог, зам шаазан болон шавар ваарнууд, ясан сойз, адуу малын тоног хэрэгсэл гэх мэт олон зуун олдрууд энэхүү Хүсгэл аймгийн дархтын хотгорт байрлах булшнаас бол олдсон гэдэг мэдээллийг өгöd байгаамаа. За тус судалгааны багийг Монголын талаас Монголын үндэсний музей эрдэм шинжилгээний төвийн дарга доктор Баяр сайхан, за мөн Америкийн нэгдсэн улсын талаас доктор Жюли Кларк нар удирдах ажиллаж байгаа юм. За эдгээр авран хамгаалж цуглуулсан энэхүү өв соёлын олдрууд нь Монголын эзэнт гүрний ялгуулсан их түүхийн гэрч болон эдүгээ болоод ирээдүйн хойч үеийнхний гэгээ мэлмиг гэрэл тойг мөнхөд мэлааж за үндэсний бахархал өв соёлоо дээдлэх үзэл төлөвшүүлэхэд чухал үүрэг гүйцэтгэнэ гэж энэхүү олдврыг одоо нийлүүлсэн ажлын хэсгийнхний зүгээс бол үзэж байгаа юм байна. За ингээд та бүхэндээ одоо тухайн бүлэг булшнаас олдсон үзмрүүдийг бол одоо тэглэн харуулж байна. За анхны дархтын хотгорд олдсон энэ бүлэг булшны хувьд бол мэрэгжлийн бус хүмүүс одоо тон дээрэмдэж ашиг олох зорилгоор одоо дотор нэг алтан зүйлийг авах зорилгоор ухаж төнгөсөн байсныг бол хамгаалтанд авч энэ Америкийн нэгдсэн улсын Питтсбургийн их сургууль болон одоо Монголын үндэсний музей одоо ажлын хэсэг бол одоо хамтран тухайн газар бол мэрэгжлийн малтлагыг бол хийсэн байгаа. Тэгэхээр 2018-19 оны өнгөрсөн 2 оны хугацаанд бол одоо малтлагыг хийсний үр дүнд одоо эдгээр Монголын битгээл одоо дэлхийн түүхэнд бол тодор тэмдэглэгдэн үлдэх
эдгээр томоохон олдруудыг бас олж илрүүлснээр өнөөдөр олон нийтэд танилцуулж байгаа юм аа. За ингээд одоо албан ёсны мэдээллийг та бүхэндээ хүргье. За сайн байцгаана. Та бүхэнд энэ өдрийн мэнд дэвшүүлье. За Монголын үндэсний музей жил бүхэн археологийн судалгаа малтлага явуулдаг. За бид сүүлийн 2 жилийн хугацаанд хийсэн малтгийнхаа үр дүнг хэвлэл мэдээллээр олон нийтэд байнга дэлгэн үзүүлж байгаа. За энэ удаа хэвлэлийн та бүхэнд бидний өгж байгаа мэдээлэл бол Хөвсгөл аймгийн Улаан улсмаас 13 дугаар зууны үед холбогдох одоо олон нийтдээ нэг 1000 гаруй булш байгаагийн 100 гаруй тоногдсон бий. За эдгээр тоногдсон булшнууд малтлах судалгаа хийсэн манай судалгааны баг ажиллаад одоо үр дүнгээр нэлцүүлж энд одоо ихэнх олдвруудад дэлгэн үзүүлсэн байна. За бидний энэ судалгааны багт Монголын үндэсний музейн эрдэм хэмжлэгээний төвийн дарга доктор Баян сайхан, за дээр нь Америкийн нэгдсэн улсын Питтсбургийн их сургуулийн доктор Жулия Кларк, за дээр нь Монголын үндэсний музейн эрдэм хэмжлэгээний ажилтан Баян дэлгэр, за эдгээр бүрэлдэхүүнтэй баг нийтдээ нэг 30 хүний бүрэлдэхүүнтэй 40 хоногийн хугацаанд ажилласан. За энэ ажилласан хугацаанд бидэнд олдсон олдврууд бол дэлхийн археолог, Монголын археологт шинэ нээлт хийх ийм хэрэглэгдэхүүнийг бид одоо олж илрүүлсэн юм аа. За энд одоо хамгийн гол нь монголчуудын уламжлалт, аж ахуй, соёл, за бидний өвөг дээдсийн язгуурын монголчуудын өөрсдийн хэрэглэж байсан агуу их соёлын өвийг бид одоо илрүүлэн 13 дугаар зууны түүхийг одоо шинээр харахад одоо тус төхөн болох их сурвалжийг нээлээ. За энэ нь хамгийн гол нь Монголын түүх, ялангуяа 13 дугаар зууны түүхтэй холбоотой судалгааны их сурвалжууд байдаг боловч археологийн олдврууд бол тун ховор байдаг. За бид бол Чингис хааны их хориг руу алхмаар дөхөжээ. Гэхдээ энийг одоо Монголын үндэсний музейн баг хамт олон цаашдаа монголчуудын өвөг дээд, ялангуяа 13 дугаар зууны монголчуудын оршуулгын зан үйлийг нэлээд сайн судалж ээж энэ алхмыг цааш нь хийнэ гэсэн дүгнэлтэнд одоо хүрээд иж байна. За ингээд манай судалгааны багийн үйл ажиллагаа цаашдаа одоо олдсон олдвруудын талаар манай судалгааг ахлаж явуулсан Монголын үндэсний музейн хэмжлэгээний төвийн дарга Баян сайхан одоо Tovch танилцуулга инээ та бүхэнд. За юуны төрөнд энд хорон цугласан энэ монголчуудын оюун санааг мэдээлэлээр хангадаг, мэдлэгээр хангадаг сурвалжлагч та бүхэнд одоо энэ өдрийн мэндийг дэвшүүлье. За би бол өнөөдөр нэгэн бас баяртай мэдээг та нартай уулзахын сацуу бас гонигтай мэдээллийг болцохоос өөр аргагүй. Яагаад гэвэл энд бидний харж байгаа энэ түүхийн маш чухал ховор хэрэглэгдэхүүн болсон идэвхтэй зүйлсүүл аль хэдийн бузар тоноолчдын гарт өртөөд сүйтгэгдсэн дурсгалуудаас илрүүлсэн юм шүү гэдгийг одоо хамгийн түрүүнд одоо муу мэдээг нь сонсох нь зүйтэй баг. За энэ соёлын үеийн сүйтгэл гэдэг асуудал бол Монгол улсад сүүлийн 20 жил, за багдуу 30 жилийн турш энэ бол маш эрчимтэй явагдаж
энэ бүс нутгийн хүрээнд бол нэлээд аюул занал учруулж байгаа. Жишээ нь Дархтын хотгорын бүс нутагт сүүлийн хэдэн жил хийж байгаа судалгааны үр дүнгээс харахад бүтэн үлдсэн улс хэрэгсүүр маш ховор болсон. Маш ховор. За энэ бол бүр хөрлийн үеэс ахуулаад дундад зууны үе бүр хожим үеийн болж хүртэл ингээд тоногдож сүйтгэдэг. Ямар улсууд хийгээд ямар улсууд энэ эд үлсийг аваад зараад ингээд дамжуулаад байдгийг бол бид мэдэхгүй. За энд бол би бол хов хүнийхээ үүднээс судлаач хүнийхээ үүднээс бол орон нутаг засаг захиргаа цагдаа сэргийлэхийн байгууллагууд энэ ажилд анхаарал тавьж ажилладаг баахаа гэж найддаг. За тэгээ ямар ч байсан бид бол энэ дурсгалыг яаж анх олж илрүүлсэн төвхтэй юм гэхээр 2016 онд бол бид нар энэ Монгол багийн нутагт бид нар археологийн судалгааны хажуугаар орон нутагт хүмүүстэй ярилцлага хийдэг, угсаатны зүүн ярилцлага мэдээлэл авдаг. Энд мэдээлэл авч явахдаа Монгол багийн Баттүр гэдэг өндөр настай нэг эгч байгаа. Яг тэр 20 уулын аманд хаварждаг. Тэгээ энэ хүн бол манай хаваржааны ард бидний эзгүй орхиод явсан намар баахан хүмүүс ингээ больш бунхан тоноод ингээ сүйтгэе хайцсан гэдгийг мэдээлэл өгсөн. За тэгээд заалгаа тэр уулан дээр гарахад бол ерөөсөө тэр хэдэн 10 нийтдээ 100-аад булшиг юм. 100-аад булшиг бол бараг толгой дараад нь тонсон байсан. Сүйтгэсэн ерөөсөө хүний ясны энэ тэндгүү төмөр эдлэл дөрөө азарын амгаа ингээл ерөөсөө малын яс ингээд хог шиг хэвтэж байсан. За тэр жилдээ бид үнэхээр нөгөө археологч тусгай зөвшөөрлийн дагуу хийгддэг яамнаас тэнд ажиллах зөвшөөрөл байхгүй учраас тухайн жилдээ бол азнаад дараа жил нь тусгай зөвшөөрөл аваад энд сүүлийн 2 жил бид нар 70 орчим булшийн археологийн арга зүйн замаар шигшээд тэр тонуулчдын усан нүхийг нэгэнгүү тэр хуучин нүхнийх нь хүрээнд ингэ шалгаж эдгээр үлгийн зүйлсийг илрүүлсэн. За ерөнхийдөө яг зүгээр том хэсэг бусаг хугархайнууд бүхэл олдуруудад тоолох юм бол магадгүй хэдэн мянгаар тоологдох торгоны тасархай гихтэл тоолохын аргагүй. Тэгэхээр эндээс гарсан эдүүлгийн зүйлсийн дотор бидний өнөөдөр мэдээлэлээр нэлээд хүчтэй явж байгаа энэ өрөм шарт тас бол ямар хэмжээнд яаж хатгалагдж үлдсэн бэ гэхээр бид нийтдээ булшны нэг болонд хойд болонд нь хөмөгт бол ингээд тусгай чулуугаар ингээд таглаад орхицсон металл хайгчаар тонуулчид илрүүлж чадаагүй юм 10-аад бар илрүүлсэн. За ихэнх нь жижиг гүйхэн булшинд байсан нь бол доторх органик зүйлс нь ингээд шороо болоод ингээд органик эдүүлгийн зүйлс байгаа боловч өрөм шар тос нь бол хатгалагдж үлдээгүй. Харин хамгийн гүнд мөслөг дотор бүр малтахад ингээд мөс так хийж байгаа ингээд тэнд бол халуун хүүтэй хэмжигч тавиад үзэхэд хасах градустай зааж байгаа шүү дээ. Тэнд дотор булшны тэр гүнд тэр цэвдэх дотор хатгалагдсан 4 баарны бол 3 нь өрмөөр дүүрэн нэг нь бол шар тусаар дүүрэн ийм 4 баар илрүүлсэн. За энэ бол бидний өнөөдөр энэ зарим хоргон дотор харж байгаа алт мөнгөний эдлээс илүү маш өндөр ач холбогдолтой, маш чухал түүхийн энэ эдүүлгийн зүйлс болж бид нар өнөөдөр энд энэтэй учран золгож байна. Азар хэрвээ бид энийг 1-2 жил алдсан л бол энэ мөнх цэвдэг хайлаад энэ шартаас өрөн болвол байхгүй өөрөөр хэлбэл муудаад өгөршөөд ингээд алга болох юм цаг алдалгүй бид нар 40 хоног ажиллахдаа ганц ч өдөр амралтгүй тэр уулаад өдрөнжин өглөө эрт авирч гараад оройн төрлөө бүх олдураа тэрврээд бууж ирдэг өдрөжин тэндээ ажилладаг ийм зарчмаар тэгээд оройн шүн дунд хүртэл эдрийг сэргээн засварлах цэвэрлэх ажлууд ингэж хийж бүхэл хүчээрээ тэр тэнд байгаа булш бүхнийг л шигших авраа хамгаалахын ажлыг бол хийлээ. Гэхдээ энэ зөвхөн ийм 100 булш байгаа юм биш. Хориг уул гэдэг бол та нар мэдээж хориг гэдэг нэрийг санаад их чухал үг байна гэдгийг бол мэдэн. Ягаад гэвэл их хаадыг бол хориг гэдэг газар оршуулсан гэж дундад зууны маш чухал сурвалжууд бол дурдсан байгаа. За их хориг бол мэдээж бурхан халдуун уул хинтийн улсаар байдаг гэж сурвалж дээр дурддаг. Гэхдээ энэ дурсгалт газрын нэр нь бас хориг гэдэг нэртэй. За хориг бол яхахгүй язгууртнуудыг оршуулдаг. Тодорхой хэмжээний харуул манаатай хүн ойртуулдгүй юм байсан тухай дундад зууны сурвалжууд тодорхой заадаг. Тэгэхээр энэ бол их хаадын байг гэхэд Монголын умард Монголд байсан 13-14 дугаар зууны үеийн бүхэл бүтэн язгууртнуудын бүлэг оршуулгын газар байжгаад харамсалтайгаар тоногдож сүйтгэгдээд ихэнх зүйлс нь булгаан замаар буруу замаар оржээ. Гэхдээ азар бид нар бас үлдсэн ховор эдүүлгийн зүйлс хугархай хэмхэрхий ч гэсэн эдүүлгийн зүйлс нь маш чухал. За энд бол Монгол булшны бол зан үйлийн хэд хэдэн чухал элемент бараг бүх булшин дээр байгаа. За сурвалжийн мэдээнд дурдсанаар монголчууд бол ийм бүдүүн модыг ухаад ухмал модоо авсыгээд ингээд металл төмөрлөг бүслүүрээр ингээд 3 давхар бүслээд ингээд оршуулдаг гэсэн. Яг бараг бүх булшин дээр ийм ухмал модоо авс гарсан. За хэмхэрхий бүгд хэмхэрсэн байсан. Ёроолд нь үлдсэн тэр төмөр бүслүүрүүдийнх нь уул мөр бүгд байсан. За яг бүтцийг ярих юм бол ухмал модоо авсан дотор хүнээ хийгээд
битүү дотроор торгоор одоо доторлоод тэгээд дээл хувцсын дотор нь хийгээд гадна талаар нь битүү ширээр бүрсэн байсан. За мод одоо төмөр бүслүүрээ бол шир мод хоёрынхаа дотор одоо дундуур нь бүслээд тэгээ ихэнх нь бол хойд зүг рүү толгойг нь харуулад тэгээ толгой талд нь бол энэ баарнуудыг тусгай хөмөг дотор ингэж чулуугаар ингэж хаагаад хийсэн байсан. За нэг тэр Йоаны одоо тэр Сизоу гэдэг баарны одоо технологиор хийсэн тэр хэтэ баар бол харин хажуу талд баруун хажуу талын хананд татгалагдж байсан. А бусд нь бол толгой талдаа. За шагаад чүмэг бараг булш болгоноос гарсан. А гэхдээ Монгол булшны бас энэ таван толгой юм уу бусад язгууртнуудын булшин дээр бол шагаад чүмгийг ихэвчлэн толгойгоор доош нь харуул тавьдаг бол эдгээр булшинд бол шагаад чүмгийг шииртэй хамт яг амьдын байрлалаар нь нэг хөлийг зөвхөн хойд одоо нэг шагаад чүмгийг бол шииртэй хамт залгаатай тэр баруун хан юм уу зүүн хананд нь босгод тавьсан юм улмөр илэрсэн. За маш чухал зан үйлийн хүнүү болоод монголчуудын зан үйлийн маш тодорхой одоо холбоосыг гэрчлэх нэгэн чухал олбор болсон нь энэ алтан нар сарны дүрс юм. За 2-3 булшнаас алтан нар, мөнгөн сар, алтан сарны дүрсүүд гарсан. За энэ бол одоогор бас Монгол булшнаас төдийлөн одоо илрээгүй хүнүү булшнаас их түгээмэл олддог. За одоо бол энэ хүнүү Монгол булшны одоо энэ одоо нар сар шүтлэгийн язгуур шүтлэгийн одоо жинхэнэ холбоос болж ирсэн юм түүхэн ач холбогдолтой бол дурууд байна. За энэ торгоны тасархайнууд бол бид энд үзүүлж харуулж байгаа нь бол нэг хэдхэн цөөхөн одоо цуглуулгын нэг цөөхөн хэсгийг тавьсан. Боломжтой зай талбайтай бол маш олон хэсгийг тавьж болно. Эдгээрийн дотроос бол тэр одоо Фениксийн дүрстэй тэр аслан толгойтой бүрэгдийн толгойтой арслан биетэй тэр торгон хос амтны дүрстэй домгийн амттай торго тэр луутай хас хээтэй торго энэ тэр бол одоо дундад зууны үеийн язгууртнуудын л одоо өмсөж хэрэгэлдэг одоо ийм тансаг хэрэглээний торго дан алтан утсаар хий угал тавьсан ийм одоо торгонууд. За бид ерөнхийдөө энэ дурсгалуудын одоо 100 орчим дурсгалыг авраган хамгаалсны дараа судалгааны ажил гэж нүсэр их ажил бол одоо биднийг хүлээж байна. За энэ ажлыг бол олон улсын эрдэмтдийн багтай хамтарч ажиллахаар эхний одоо шатанда яриа хэлцлүүд явж байгаа. Жишээ нь одоо Германы Макс Планкийн хүрээлэн дээр энэ одоо бүх булшны он цагийг тогтооно. За энэ бол одоо асар их мөнгө биднэрт таньдуулж гэнэ гэсэн үг. Бүх изотоп хүний ДНК-гийн судалгааг тэнд хийн. За тэгээд торгоны судалгааг мөн Смитсоны хүрээлэн за тэгээ олон улсын торгон судлаачдын бас энэ дотоод гадаадын судлаачтайгаа хамтарч ажиллана. Тэгээ мөн одоо бусад одоо энэ металл эдлэл бүх зүйлсийг бол нарийн шинжилгээ лабораторийн ажлуудын бол энэ шатарааттай хийхэд төлөвлөж байна. Тэгэхээр бид яагаад энэ хурлыг хийж яах гэж бас нэг зорилго нь бол энэ дархтын отгорын бүс нутаг бол их чухал бүс нутаг юм байна. Яагаад гэвэл мөнх цэвдэг энэ сэрүүн уур амьсгалтай газар энэ түүх соёлын дурсгал хэдэн зуун жил хэдэн мянган жилийг илээсэн ч гэсэн энэ хатгалалт гэдэг юм маш сайн байна. Энд одоо тэр зөвхөн хориг уулан дээр 100 болж байна. Наан нь ном туул гээд байна, зүүн шүүрэгтэй уул гээд байна, онгон уул гээд байна, тархаш уул гээд байна, цагаан уул гээд маш олон уулан дээр бид нар хайгуул хийсэн. Бүгдэн дээр нь ийм болж тоногдсон байна. Энэ бол зөвхөн нэг хэсгийг бид нар авран хамгааллаа. Тэгэхээр тэнд бол одоо үндэсний хэмжээний томоохон хайгуул судалгаа их хэрэгтэй даруйхан. Цаашид энэ дархтын отгорын бүс нутгийг энэ хордол сардгийн улсыг бүхэлд нь улсын тусгай хамгаалтанд авч энэ түүх соёл аялал жуулчлалын бүс нутаг болгочихоо бол төрөөс энийг анхаараасай гэсэн бас хүсэлтэд хэлэх гэж бас энэ хэвлэлийн баг хурлыг хийж байгаа. За тэгээ та бүхэнд баярлалаа. Асуултаа тавь. Хаасаа хэлсэн чинь 20 км Монголын ядууруудыг олгоцгаа гэж ямар ядуурууд олгосон бэ? Та бүхэн одоо энэ олборыг одоо ямар ядуурууд байх магадлалтай гэж таа. Тэ. За тэгэхээр бид бол үнэхээр язгууртан тэр одоо Чингис хаан ч юм уу хувлаа гүйг мөнх гэж ярих юмш боломжгүй. Ягаад гэвэл Монголын ямар түүх сурвалжид бол тэр хааныг энэ тэр язгууртнуудыг энд оршууллаа гэдэг одоо жишээ нь дорн дахны ард түмэн шиг одоо бичээстэй чулуу хөшөө янз бүрийн босгодгүй учраас нүүдэлчдийн булшуул их нууцлаг гэж сурвалжууд дурдсан байгаа шүү дээ. Хэнийг хаана оршуулж байгаа ч бүр одоо нууцлаг байдаг гэж. Тэгэхээр энэ оршуулгуудыг бол одоо жишээ нь одоо Монголын Йоан гүрний үеийн тэр язгууртан гэж хэлэх ямарч боломжгүй. Зөвхөн одоо тэр үеийн л одоо умард Монголд байсан Монголын эзэнт гүрний үеийн нэгэн одоо бүлэг язгууртнуудын болж байх гэж таамаглаж байгаа. Он цагийн бол одоо наривчлан тогтооно. Тэгэхээр мэдээж ДНК-гийн судалгаа хийхээр тодорхой хэмжээний одоо генийн одоо судалгааны баялаг сан бүрдэнэ гэсэн үг шүү дээ Монголын эзэнт гүрний. Энэ Монголын одоо алтмуугийн доотлоос сонсдогч өрн сар сонсдогч хүмүүс энэ ямар үжилтэй байсан бэ? Ингэж оршуулдаг. Яг наадтай чимийн нэг зүйл болж байна. Dan алттайгаа байртай зүйл чинь хадгалж хамгаалт ингээд муудаад байсан сан муудаад бичтэй. Тэгэхээр яг ийм бодлоо одоо танах хамгаалтын нэрийг явуулахыг орчног зүйл бүрдүүлсэн байх юм. Одоо тийм хүрэгчний багш байна. Одоо цааш яаж хамгаалах юм бэ?
За таны асуултанд бол ерөөсөө тодорхой хариулт нэг өгүүлбэр бидэрт лаборатори хэрэгтэй байна. Томоохон сав мөрөг хадгалт хамгаалах одоо Монголын соёлыг хадгалж хамгаалах бас том сав хэрэгтэй байна. Сэргээн засварлах томоохон лабораториуд, судалгааны лабораториуд бид өнөөдөр дэлхийд бол эндээс хоцорсон лаборатори байхгүй, ганц одоо гайгүй микроскопч одоо байхгүй шүү дээ. Тийм хэмжээнд л ажиллаж байгаа. Яг олон улсын багтаа ажиллаж байгаа болохоор энэ дутуугаа нөхөө дундуураа дүүргээд энэ тэндээс одоо хамтарч гэрээ хийгээд музейн удирдлага ингээд энэ тэндээс одоо тодорхой гэрээ контрактаар цааш наривчлсан судалгаа хадгалт хамгаалалт сэргээн засварлалтыг хийгээд тодорхой хүрээнд яриад ажил урагшаа явж байгаа. Бид бол жишээ нь одоо энэ өрмийг анх олчоод одоо яаж Улаанбаатарт авчрах вэ, хайлчих үедээ гэл одоо энэ чи бөө айдас яаж авчрах вэ гэл ингээд зөндөө хэлэлцэж байгаа хамгийн сүүлд одоо би машиндаа хийгээд л тэгэл хажууд нь баахан одоо мөс худалдаж аваа шорооттой ингээд мөсөнд ингээд мөсийн хайлахаар дахиад мөс худалдаж авч хийгээд ингээд авчирсан. Тэгэхдээ одоо энд бол авчираад азар бол манай музей бол энэ JICA-гийн төслөөр бас ийм тодорхой ийм хадгалах зорилттой хөрөгчүүд авсан байсан. Тэгээ энэ дөрвөн хөрөгч маань харин өнөөдөр ингээд дөрвөн вараа хийгээд үүрчээл ингээд ямарч байсан. Тодорхой градусын олон улсын сэргээн засварлагчтай зөвлөж байгаа тас 18 градус хатгалах ёстой гэсэн тэр горимоор нь хатгалж байгаа. Тэгээ цаашд бол мэдээж олон нийтэд үзүүлэхэд бол тодорхой хөргүүртэй хорго тийм технологи хэрэгтэй байна. Яг уг сонгогчийн олсон тухайн хүмүүс одоо үнэхээр зорилгоор өнөөдөр бидний хөрөг хэлбэрээр тэр хэсэг хадгалж байгаад ингээд яачих байсан. Ямар нэгэн одоо яриад байдаг шүү дээ. Дэлхийн нэг тодорхой хэмжээний сүлжээ тийм хэсэг зүйлтэй холбоотой гэдэг. За энийг бол би одоо ярихгүй гэж байгаа яриа да одоо тэгээд ерөнхийдөө энэ бол би одоо энэ хоёр баарн дээр бол тодорхой хийж мэдэхгүй. Нөгөө хоёр баарыг бид авчираад үзсэн. Тэгээ энэ бол за би арай эрт дүгнэлт байж магадгүй. Гэхдээ энэ бол зул юм байл. Дотроо том голтой баарн дотроо. Тэр сүүлийн хоёр баарнаас бол том зулын гол шиг тийм бүдүүн гол гарч ирсэн. Яг гол хэсэгт нь тэгээд энэ мөнхийн зул асааж шар тос өрөмтэй зул баарн дотор тавьдаг байсан юм уу гэсэн одоо тийм төсөөлөл одоо төрж байна. За ер нь бол баг энэ тийм болов гэсэн. Одоо анхан шатны тэр хоёр баарны дээд хэсгээс малтсан улмөрөөс харахад тийм байна. Энэ хоёрыг бол дээрээс нь өрөм шар тос хоёр нь яг хайлаад яг тийм цохох байгаа учраас хэлж мэдэхгүй байна. Тэгвэл баарнуудын хүзүүг нь ингээд хуг цохиод тэгээд тэн дотор амсар энэ өргөн болгож гин гэдэг маань магадгүй энэ зул хийсэн байх магадлал их өндөртэй. Тэгээ эндээс би та нар харж байгаа тэр алтан бурхны дүрс одоо тэр алтан идлүүд дотор байгаа нэг тэгээ 13 4-р зууны үед хаа байсан тэр дархтын хотгор өнөөдөрч биднэрт энэ зах хязгаарын нутаг шиг санагддаг бөө мөрөглийн эртний голомттой нутаг тэр үед одоо бурхны шашны бас зарим урсгал нэлийн хүчтэй дэлгэрснийг харах хэд хэдэн олдуурын дотроос бас илэрсэн одоо саяны зуул тэр бурхны алтан дүрс за тэгээд гэдэг бичигтэй юм торгоны тасархайнууд бас хэд гарсан. За тэгээд бас шашинтай холбоотой хэд хэдэн юм элементүүд илэрсэн бас энэ язгууртнуудын дунд лав ямар нэлээд хүчтэй юм буддын урсгалын шашны нөлөө байж гисэн юм таамаглал байна. Нийгэм мэдэрчээр одоо араас нь дараа нь хөөд ашиг хонжоо хайрч шуураад орчихсон шүү дээ. Ер нь ингээд инфлюенсер тодорхой газруудаас ярьж байна. Ер нь хамгаалалт юм ямар байдаг вэ? Хамгаалалт бол одоо хэцүү шүү дээ. Орон нутгийн дарга нарт нь хэлдэг, цагдаа нарт нь хэлдэг. Одоо би бол сая аймгийн удирдлагаас ахуулаад сум орон нутгийн бүх удирдлага, цагдаа сэргийлэх нь бүх байгууллагатай судалгаа хийснийхээ өмнө ч судалгаа хийхээ дараач бүрэн тайлангаа өгөөд анхаарч ажиллаач гэдэг хүсэлтийг одоо сайддаач тавьсан, ямандаа тавьсан, хэд хэдэн удаа илтгэх хуудас бичсэн. Энийг төр засгаас анхаараач энэ үлийн даваанаас хойш ер нь бол бүхэлдэн тусгай хамгаалтын бүс үүсгээж энд одоо үндэсний том хэмжээний энэ одоо Чингис хааны музей байгуулъя гэж ярьж байгаа энэ цаг үед тэнд одоо хатгалагдсан юмнууд байна шүү. Энийг даруйхан ядад тэр тонсон булшийг малтгах гэсэн биднэрт музей байгуулах хэмжээний юм баг байна шүү дээ гэдэг одоо энэ бодол санаагаа бол би одоо бүх хүмүүст хэлсэн, ярьсан. Тэгээ одоо энийг мэдээж одоо судлаач хүнийг зөвхөн үг болохоос одоо төрөлсгийн хэмжээнд энийг хэрхэн хүлээж аваад яаж ажил хэрэг болох вэ? Мэдээж хулгай тануулвал одоо энэний ардаас дахиад л явагдах байх гэж би айлж байна. Ягаад гэвэл одоо эндээс нөгөө хүмүүс ч өөрөм олсон гин шартаас олсон гин бас лолын зарын хэсэг одоо ийм л бодол санаа байдаг. Тэгээ өнгөрсөн жил бид нар бас зөндөөл юм олоо зарлаагүй учир нь бас ядаж тэр 20 уулан дээр бүрэн хэмжээний авраа хамгаалах хийчээд бас олон нийтэд зарлая төр засгийн хэмжээнд энэ мэдээлэл өгье гэсэн ийм л одоо бодол санаатай байсан. Тэгээ тэргээр өнөөдөр одоо ингэ олон нийтэд зарлж байна. Улаан уулын засаг дарга цагдаа нар, Хөвсгөл аймгийн удирдлага цагдаа нар бол одоо энэ ажил дээр
одоо анхаарч ажиллах байхаа гэж би одоо бодож байна. Цаашид нэг ч хүнийг одоо битгий энэ одоо бүс рүү оруулж ийм хулгай ловрын ажил одоо юу хийлгээсэ. Дахиад тэнд бүтэн байгаа бас булшнууд бий. Бид нар бүтэн бол ганц ч булшинд хүрээгүй. Тэгэхээр бүтэн булшиг өмнө одоо дахиад хүмүүс очиод малтаад ухаад хаяхал байхдаа одоо тэрийг одоо энэ төр засаг энэ одоо хараа хяналтаа сайжруулаасай л гэж одоо хүсэх байна. Банаа. Тэгээд асуудал одоо 100 олдор байлаа гэхэд бараг одоо бас 80 ийм авсан гэж хэлдэг. Энийг одоо цаашдаа яах вэ? Энэ дэдгээр нүдтэй вайт бүгдийг нь авчих болохоор одоо бүзий байшуулсан уу яах вэ? Бүтэн үлдсэн авсвал байхгүй. Ерөөсөө ихэнх нь гаргаад ухаарад хэсэг босог болцсон, өмхрөөд унтсан. За ганц л одоо нэг ёроол нь бүтэн үлдсэн ганц юм одон ухмал авс гарсан. Тэр авсыг бол бид нар авах ямар ч боломжгүйс учраас буцаагаад нөхөнд нь болсон байна. Ямар ч одоо бидэрт одоо тэрийг бэхжүүлэх бодис байгаагүй, тэрийг авах тоног төхөөрөмж, блок лифтийн тийм том арга байгаагүй, дээрээс нь тээвэрлэх ямар ч боломжгүй байсан. Тийм нөхцөлтэй байсан учраас буцаагаад болсон. Хэрвээ одоо бид энийг авах шаардлагатай дахиад одоо очиход энэ одоо булшин дотор одоо энэ авсны нэг хэсэг нь бол байгаа. Бүтэн авс биш. Яг хөө тэрийг бол бүх хэмжилтүүд 3D зураглал энтрийг бүгдийг хийсэн. Шинээр одоо сэргээгээд хийгээд музейн үзүүлэг болгох түүхэн баримт болоод үйлдсэн. Тийм зүйлс байна. Би бодохдоо одоо энд бидний дэлгэн тавьсан эд зүйлс бол одоо энэ цагдаа сэргийлэхийн том баримт болох байх гэж бодож байгаа. Одоо энэ гадуур явж байгаа энэ хууль бус 8 янз бүрийн юм дээр одоо цуглуулсан юм дээр эдрийн эд хэсэг адилхан төсөөтэй юмнууд бол одоо хүмүүст одоо худалдагдаад явж ивэл бидний энд одоо үзүүлж харуулж байгаа юм бол тэдгээрийн нэг хэсгээ л гэж би одоо бодож одоо энэ дээр бас одоо манай цагдаа хүчний байгууллагууд анхаарал тавьж ажилласаа гэдэг хүсэлтэд хэлмээр. За би орчуулчих лөө. За асуулт байна уу? Одоо энэ Монгол улсын олонний талаар ярьж байгаа. Танай одоо энэ хэд бүрийн сургуулиуд хатагтай орсон юм биш үү? Тэгээд танайхаа одоо энэ сургууль яг нь одоо юу бүгд энэ тарай. Can you share your thoughts about these finds and your work, your research work in Herg Mountain and so generally? I'm really happy to see all of these people here interested in Mongolian archaeology, history, cultural heritage. It's wonderful to see that. I'm really happy to be able to share all of these wonderful artifacts with everybody. We have some amazing finds here. But all of that that I'm happy to do is under a very, very dark cloud of something that's really hard. We still have the dirt under our fingernails from being out in the field, and we've seen so many threats to Mongolian archaeological sites, whether it's new roads and bridges, the development of new tourist camps, the melting of the permafrost as the world warms. All of that is damaging Mongolian archaeological sites, but perhaps the worst and hardest thing, yes, the hardest thing to grapple with is the systematic looting that is happening. За өнөөдөр та бүхнийг энд харж байгаа их баяртай байна. Тэгээд та бүхэнд одоо ийм сайхан одоо гайхамшигтай олдруудын мэдээллийг энэ одоо сайхан харах боломжийг бас хуваалцж байгаа их баяртай байна. Тэгээ ер нь бол Монголд одоо сүүлийн үед хөгжил одоо дэд бүтцийн хөгжил, зам, гүүр, барилга ингээд олон юм баригдж байгаа боловч одоо ингээд түүх соёлын дурсгал ихэд сүйтгэж байна. За энэ дээр бол одоо физик хүчин зүйл, хүний хүчин зүйлээс гадна одоо дэлхийн дулаарл гэдэг одоо энэ одоо мөхс хэвдгүүд хайлж байна. За энэ дээр энэтэй холбоотой түүх соёлын дурсгалууд бас энэ сүйдэж одоо хатгалагдсан зүйлс байх болох юм одоо янз бүрийн байдал үүсэж байна. Гэхдээ бид нар бол энэ одоо том харанхуй үүлэн дор одоо бид нар жишээ нь одоо энэ ажлыг хийж одоо өдөр болгон одоо энэ байгаль цагуурын нөхцөл дор ингэж ажиллаад одоо эдгээр зүйлсийг одоо авар хамгаалсан дах баяртай байна. 800 years ago, where we just were up in the Darkhad, a young child lived there and unfortunately died rather young. But at least this person was buried in a very traditional Mongolian way at the time and placed in one of the most beautiful places in the world and had a very restful, wonderful place for 800 years.
800 жилийн тэртээ одоо дарахтын хотгорын бүс нутагт амьдарч байсан 5-6 настай хүүхэд одоо тэнгэр тайлж өөд болоод тэр нь бол одоо ингээд бас уламжилт ёсороо оршуулгадаад Монголын умард нутгийн нэгэн гайхамшигтай энэ одоо үзэсгэлэнтэй газар оршуулгдсан. Тэр нь ингээд одоо бидний үед хурж ирээд одоо ингээд бас байж байна. In just the last handful of years, this child was torn from his resting place and his bones thrown to the side as if they're just garbage. And it's really sad and terrible to see. And we need the Mongolian people to really help us to tackle this problem. This shouldn't be happening. Тэгэхээр энэ хүүхэд бол тэр одоо мөнхийн булшинда одоо мөнхийн ойрших газараа тав тухтай ингээд сайхан одоо байж ирсэн. Тэгээд харамсалтайгаар түүний ясыг бол одоо муу хүмүүс гаргаж цацлаад хаасайгүй шийдлээд тэгээ энэ нь бол ийм одоо гайхамшигтай одоо тэр газараас нь хөндөж ин бузар одоо ийм байдлаар энэ тэндгүй хог шиг хайсан нь бол үнэхээр ой гутмаар үнэхээр одоо муухай одоо бодоход гонигтай ийм түүх. It's really great to share all of these things with all of you guys because we do have some amazing things here. But in return for bringing this forward today, we really need help tackling this problem because in bringing this to light, what is in these graves, what we've salvaged, what we've saved from these graves, we're really opening them up to additional problems and issues. We're opening ourselves up to security issues. So please, we just need people to really consider this and help us to tackle this serious problem. За тэгэхээр энэ хүний бас гол хэлээд байгаа санаа нь ер нь бол энэ соёлын үеийг хамгаалах зөвхөн нэг байгууллага биш, нэг одоо яам биш, энэ бүх нийтийн оролцоо их чухал байна. Энийг одоо булшиг ухуулахгүй байхад хүүхдүүдэд яаж боловсролтой болгох вэ? Энэ соёлын боловсролыг яаж өгөх вэ? Тэгээ ингээд цаашид энэ одоо соёлын үедээ хандах хандлага яаж өөрчлөх вэ? Энд олон нийтийн одоо бидний хамтын ажиллагаа маш чухал байна. Энэ дээр л та бүхэн одоо сэтгэл санаа гаргаж ажиллаач. Олон нийт бүгд хамт одоо энэ гэмт хэргийн эсрэг, энэ одоо бузар булаа гэмт одоо зүйлийн эсрэг хамтдаа ажилламаар байна гэдэг санаагаа хэллээ. За би нэг хурд ихтэй өмнө хэлсэн. Тэгээ энэ бол дахиад одоо та сүүлд орж ирсэн үү те. Энэ бид бол энэ айлуудаар угсаалтын төв судалгаа хийж яваад тэр Монгол багийн иргэн Баттур гэж настай ирч одоо энэ манай хаваржааны ардын сайхан дурсгалуудыг ингээ хүмүүс сүйтгэсэн хэдэн жилийн өмнө та нараа судалгааны мөн авч үзээч гэдэг. Тэгээд энд бид очиж үзэж дараа жилээс нь буюу 18-19 онд бид тэр ийм судалгаа хийсэн. За, өөр асуулт байхгүй өндөрлөх үү. За. Байна би. Тавраач өдөр болгон тэр үг. За доктор тэгэхээр танаа нутгаас одоо маш юм ховор үзмэр олцсон байх шүү дээ. Манай камераар иш харж байна. За. Та сэтгэлдээс хуваалцахгүй. Их сайхан байна. Одоогоос 7 жилийн өмнө юм уу да 2012 онд би бас энэ төв мөцийн үндэсний мөцийн судалгааны багтаа хамт тэр Эренчил хөв сумын нутагт хурган нуурын захад эртний монголчууд одоо монголчуудын эртний хүмүүсийн өвлжөөний одоо үлдэгдэл ирж байна гэдээ судлахад яг одоо энэ Жулия Кларкийн ахалсан энэ баг дээр очиж уулзж исэн байхгүй 7 жилийн өмнө. Тэгээд тэдний ажил яаж эхэлдэг вөхтэй зэрэг өглөө ингээд одоо тэр 30-аад хүн юм уу тэр улсуудаа ингэж яг эгнүүл зогсоочж байгаа. Тэгээд зүгээр л ингээд алхаад явуулаад байдаг. Тэгээ явж байгаа л нэг жаахан явж байгаа л хурцтай л газар ухаад. Тэгээ би тэр үед бодож ирсэнгүй эднэр ингэж яваад юм олно гэдэг чи өстой löөлөөдөө гэж бодож ирсэн байхгүй. Тэгээ тэрний дараа хойхон бүр хичнээн метрын гүнээс ч гэлээ их түрүү үеийн хөшөө гарч ирж гинэ гэд дуулж ирсэн. Одоо хоёр дахь удаага одоо өрөм зөөхий
шар тос оллоо гэж ингэж өгч байна. Энэ бол Монголын түүх өв соёлын одоо давтагдчихгүй ийм үнэт олдворлолтой. Зүгээр өмнө нь бол бид нар одоо үзмрийн газруудад одоо энэ эртний хүмүүсийн одоо тэр эдэлж хэрглэж явсан эд зүйл, эд үлгийн зүйл тэр ингэж тавьсан байдаг. Өнөөдөр бол бүр одоо хүнс тэр хэрэглээний одоо өрөм зөөхий гарч ирнэ гэдэг бол энэ цаашдаа судалгааны маш их үнэтэй ийм зүйл гэж би ингэж бодож байна. Тэгээ энийг харин одоо цаашдаа одоо хамгаалахад тэр одоо тоногдсон булш гэдэг шүү дээ. Одоо тэрний мөрөөр чинь манайхан одоо эн чинь тоноод юу ч байхгүй болсон гэсэн алтан нар олдсон байна, мөнгөн сар олдсон байна. Тэгээ өрөм зөөхий олдсон байна. Одоо хойноос нь ордог хэрэг гэл одоо яг баягууд бол ордсон л байж байгаа. Тэгээ энийг л их анхаарч орон нутагт их анхаараас хамгийн гол нь төр засаг одоо бүр онцгой анхаарах цаг болчихчихлээ. Бараг хэтэрсэн байна. Ингэж бодогдож байна. Тэгээ өнөөдөр бол энэ нээлт юм да. Тэгээ энэ нээлтийг бол бас ингээ хараа сууж явах бас ийм завшаантай хэрэг тохиосон их баярлж байна. Энэ бол одоо Чингисийн үед холбогдох түүхийн дурсгалт зүйлүүд олдлоо гэж яриад байгаа шүү дээ. Тэгэхээр Хөвсгөл аймагт бол одоо Алангойхийн Төрсөн нутаг Ариг ус гэдээ байж байгаа тийм ээ. Тэгэхээр яг энэ бүс нутгаас л олдсон байж. Би тэрний чинь бодоод байна. Өмнө нь бол бас энэ Алангой Ариг ус тэгээ Алангой ихийн тэрийн одоо тэр одооны Хөвсгөл аймгийн Чандман өндөр сумын нутагт Алангой ихийн сургуулийн баярч гэж хийдэг хөшөө мөшөөч яг сүүл үед байсан. Ер нь бол энэ Ариг ус гэдэг тэр аргийн голоор дамжиж ингэж байлаа гэдэг эмийг бол зарим түүх ч юм уу түүх сонирхдаг улсууд бол үгүйсгэлдэг л дээ. Ерөөсөө энэ Чингисийн удам судар одоо энэ юу бол энэ одоо энэ одоогоор бол Төв алхын нутгийн одоо энэ зүүн чигт ч юм уу одоо тэр юунд Хинти хааны хаваарлаг гэж ингэж ойлгож ирсэн. Гэтэл эн чинь бол одоо нэг юм хэлээдээ штэ. Монголын нуус Товчонд бол одоо ингээд юу вэ нөө Тэнгис далай гаталч гэж ингэж ирээд тэгээ тэр чинь энэ зам аягууд бол ер нь бас үндэстэй байж магадгүй гэсэн ийм таамгийг батлахад бас нэг төлхөр болох байхаа гэж ингэж бодож байна. Тэр хориг тэнд байгаа ч бас учиртай байна шүү дээ. Энд их хориг байна, тэнд хориг байна. Тэгэхээр нөгөө талаасаа бол ерөөсөө нүүдэлчдэг гэдэг чинь бол өнөөдөр энд маргааш тэнд иргэншсэн суурин газрын онц ялгаан тэр л дээ. Тийм учраас монголчууд бол ерөөсөө хамаагүй нэг бол бүр тэр одоо нутгийнхаа хойд хэсэг тэрнээсээ наашаа өмнөд хэсэгт ингэж явж исэн ийм их соёлын улбаа зам мөр бас батлагдж байна гэж ингэж бодож байна. За баярлалаа. За баярлалаа. За үзэгчдээ тэгэхээр Tovch цагийн маань та бүхэндээ үндэсний түүхийн музейдрээс мэдээллийг шууд дамжуулан хүргэж байна. Тэгэхээр өнөөдөр бол одоо Монголын битгээл одоо дэлхийн түүхэнд тодор тэмдэглэгдэн үлдэх ийм томоохон олдвор бол одоо Хөвсгөл аймгийн Улаан улс сумын нутаг Бархтын хотгороос олдсон энэхүү олдвруудыг бол одоо үндэсний түүхийн музей дээр та бүхэнд олон нийтэд дэлгэн харуулж байгаа маа. Тэгэхээр тухайн хориг ууланд бол одоо 100-аад булш байгаагаас одоо тонн дээрэмд гэсэн гэдэг юм одоо ашиг хонжоо хайгчдаг гарт сүлтгэгдсэн одоо булшнаас эдгээр алтан мөнгөн алтан нар мөнгөн сар замун одоо өнөөдрийн гол одоо та бүхэнд үзүүлж харуулж байгаа 3 ваар дүүрэн өрөм одоо 1 ваар дүүрэн шар тос одоо олсон гэж байгаа. Цаашид бол одоо хүний гар хүрээгүй 100-аад ийм булш олдврууд бол байгаа. Тэгэхээр эдгээрийг бол одоо бас ашиг хайгчдын гарт үргэлжлэхээс өмнө улсын тусгай хамгаалтанд авах ийм шаардлага байгааг одоо судлаачдын зүгээс хэлж байна. Тэгэхээр Монголын үндэсний түүхийн музей Америкийн нэгдсэн улсын Питтсбургийн их сургууль бол хамтран өнгөрсөн хугацаанд бол одоо малтлаг хийсний үр дүнд эдгээр олдруудыг олж илрүүлсэн. Цаашид эдгээр Чингисийн үед хамаарх одоо энэ булшнаас бол одоо маш хэмжээний Монголын түүхийг замун одоо дэлхийн түүхийг харуулсан маш олон томоохон олдрууд олдох байхаа гэсэн ийм зүйлийг ярьж байгаа. Тэгэхээр хамгийн гол нь эдгээр булшнуудын хадгалт хамгаалтыг нэн тэргуунд одоо төр засгийн хэмжээнд анхаарал авах шаардлагатай байгааг сануулж байгаа маа. Ингээд та бүхэнд үндэсний түүхийн музей дээрээс шууд дамжуулалтыг хүргэлээ. Дараагийн шууд дамжуулалтаар эргүү уулзтаа. Тэр баярлалаа.